За, эвэлтэй гэрчлүүдэл хамгийн гол нь бас мацаг барилтын тухай их яригдэж байна. Энэ бол их чухал зүйл, ариун сүнс яриад байна. Мацаг барилтын тухай санаандгүй энэ хүмүүс яриаг үү гэж үнэхээр итгэж байна. Эзэн үгээр дамжуулаад бас таныг, чуулганыг илүү мацаг барих залбирал руу уриалж байгаа хаа. Ягаад гэвэл мацаг барих залбирал бол маш хүчтэйгээр итгэлийг суллдаг. Хамгийн гол нь мэдээж мацаг барилт юм байна. Гол утга учир бол эхлээд бид нэр өөрсдөө цэвэрлэгддэг, цэвэр сав болгогддог, ариусгагддаг. Амен. Энэ бол маш их чухал байгаа. За, бүгдээрээ мацаг барилтын талаар хэлсэн тэр ишлэгийг унши. Исаям номны 58 дугаар бүлэг дээр эзэн мацаг барилтын тухай хэлсэн байгаа. Ер нь бол Библ бол амьдралын ном. Христ итгэгч хүн яаж амьдрах ёстой, юу хийх ёстой, юу хийх ёсгүй, яаж амьдрах ёсгүй. Тэгээ Христ итгэгч хүний зан чанар, хандлага, Христ итгэгч хүний мөн чанар. Тэр бурханд итгэдэг, энэ тэнгэр газрыг бүтээсэн энэ агуу эзэнд итгэдэг хүмүүсийн тэр мөн чанар, зан чанар, амьдралын хэм маяг ямар байх ёстой. Ерөөсөө яаж хүн энэ амьдралдаа зовх ёсгүй, зовлонгоор зовхгүй тулд эзний зөвхт байдал дотор алхаж баяр хөөр тэр сэтгэл хангалуун амьдралд яаж явах вэ гэдэг чинь ердөөсөө энэ Библиэл дээр байгаа. Библил бол амьдралын ном. Бурхан хүнийг бүтээгээд тэгээ энэ амьдралын номыг өчгсөн. Амен. Энэ бол бидний амьдралын одоо зааварчлага байхгүй юу? Альва бүтээгчд те, зохион бүтээгчд ямар нэгэн зүйлийг бүтээлээ. Тэгэд ямар нэгэн номыг дагалдуулж байгаа шүү дээ. Энийг яаж зөв хэрэглэх үү, зохистой хэрэглэх үү? Яг л үүнтэй адилхан. Бид бол бүтээл байхгүй. Тим учраас бүтээгч эзэн мөн бидэнд энэ номыг өгсөн. Энэ бол амьдралын ном. Энэ үгээр амьдр. Энэ үгийн дагуу л үйлдэл. Энэ үгнээс баруун ба зүүн тийш хазааж болохгүй. Хэрвээ тэх юм бол чи үнэхээр амьдралдаа тэр хүсээгүй зовх ёсгүй зовлонгуудаар зовх болно гэдгийг хэлж. Бид нар энэ дөрмийн дагуу одоо энэ бүтээгдсэн зүйлийг одоо Apple компани хийхдээ номыг дагалдуулаа өгсөн байгаа шүү дээ. Ингэж ингэж ашиглаар ингэж ашиглаж болохгүй шүү. Тэгээ сэнгэлэгтэй хүртэл яаж сэнгэлэхийг нь аягүй тодорхой заагаад өгсөн. Тэгэл бид нар чинь зүгээр ингээл өөрсдөө дураараа цэнгэлээл дураараа тий хийгээл ердөөсөө батарейг нь цагаас өмнө унгаагаа хийчихдэг. Тэгэл дахиад нэг батарей аавна гээл бөө мөнгө. Тэгэл зүү зөкстө хэрэглэхгүй. Тэгэл утас авдаа хийчихдэг. Тим учраас ах их дүүс нар минь бид нар өөрсдийнхөө амьдралыг эвдэхгүй тулд энэ амьдралын номыг онцгой анхааран уншихгүй бол үүгээр амьд үнийг даган биелүүлэхээр бид нар энийг анхаарахгүй бол амьдралаа өөрсдөө бид нар сүтгэждэг. Тэгээ өнөөдөр заримдаа сүм живж байгаа хүмүүсийг харах юм бол уг нь их залуудаа Христээр ирсэн. Тэгээ сүмд бол айгүй удаан явсан. А гítэл тэр хүний амьдрал, зан чанар ердөөсөө итгэдэггүй хүмүүс шиг, эсвэл итгэдэггүй хүнээс долоондор өөртөө асуудалтай, зовлонтой амьдарч байгаа. Тэгээ Христ итгэж үгээр мөн Есүс итгэчихсэн. Гэтэл энэ амьдралын номон дээр бичигдсэн энэ үг, сургаал, энэ түүх, энэ загтлуудаар дамжуулан эзний үгсээр дамжуулан хэлсэн тэр үггийг ердөөсөө уншидгүү, энэ үгээр тоодгүү. Бүтэн сая өдөр ирсэн ч нэг тийм гараал сургаалаа марчдаг. Зарим хүмүүс тийм шүү дээ. Гараал ердөө цуглаан цугаал гарч байгаа. За, өнөөдөр юу ойлгох гэхээр ингэж сууж зогсчихдээ мартчихсан. А зарим нь бол мартсан ч гэсэндээ за би битсэн юмнасаа хараад тэгээ буцаагаад нэг хараад сэргээчтэй. Тэгээ би та нарыг бас уржигдэр бас онцгой уриалгахыг хүссэн зүйл юу вэ гэхээр та нар бичхэмтэй байж. Бичхэмтэй хүмүүс гараа өргөдөө, нөгөө бичхэмээ өргөдөө, бал цаас дэвтрээ өргөдөө, харин хичнээн хүн бичхэмтэй явж байна. За, бичхэмгүй сууж байгаа хүмүүс нэг бол маш супер тарихтай хүмүүс байгаа. Тий. А үгүй бол үнэхээр та үрлэгэн хүмүүс байгаа. Бурхны үг сургаалд маш үрлэг хандж байна. Маш үрлэгэн бай. Тэгээ ихэнхдээ үрлэгэн л хүмүүс байдаг юм даа. Бичиж авдаг хүмүүс. Марчдаг байхгүй. За, өнгөрсөн 7 хоногт юу заасан? Та боддоо. Супер тарихтай бол шууд цана. А үгүй бол та мартцсан л байж байгаа. Өнгөрсөн 7 хоногт ярьсан үгийг та хэрэгжүүлж амьдэрсэн үү? Тэ мэ? Тэгээ урт ухаанаас богино харандаа дээр гэдэг үг байдаг шүү. Хичнээн та супер тарихтай байсан ч бурхны үгийг мартдаг. Яагаад мартдээ? Бурхны үг нь өөрөө тийм мартагддаг үг юм уу? Үгүй ээ.
Харин яагаад хүн мартдаг вэ гэхээр сатан тэр диавол хулгайч байхгүй юу? Есүс сатаныг хэлсэн. Тэр бол хулгайч юм гэж. Тэм учраас үр тарианы тухайд сургаалт зөвлөл дээр тариачин бурхны үгийг хэлсэн байгаа. Тариачин яг үр цацж байгаа таатайхан. Өнөөдөр би бурхны үгийг хэлж ярьж байна. Энэ яг үр цацж байгаа таатайхан тариачин. Тэгээ тэр тариачин үний цацсан үр хаана унах ёстой вэ гэхээр тэр хөрсөн дээр унах ёстой. Тэгээ хөрсөн нь юу гэж та нарын зүрх сэтгэл байхгүй. Өнөөдөр энэ ярьж байгаа үгийг тэр үрд жимс ургуулх энэ үгийг сонсоод энэ үгийг нандинаад энэ үгийг бодоод хэрэгжүүлээд амьдралдаа тэгээд энэ үгний чинь үрд жимс таны амьдралаар ургах хэвээр та энэ үгийг хэрэгжүүлснээр та үнэхээр итгэлтэй болж баяр хөөртэй болж бурхны амлалтуудад хүрч үнэхээр ивэл ерөөлийн сув болно. Амен. Түүний эдгэрэл түүний сайн сайханд баяр хөөрт хүрэх хэвээр. Тэгээд үүний тулд энэ үр цацагдаж байна. Тэгээд хүлэн авч байгаа нь таны зүрх сэтгэл байна. А гэтэл үр таньрааны тухай сургаалт зөвлөл дээр Есүс юу гэлээ? Зарим үр зам дээр унсан шиг ундах гинэ. Одоо та нар асфальтын замыг санаж. Уг нь бол зөөлөн хөрсөн дээр унах хэвээр. Гэтэл зарим үр зам дээр унж байгаа мэт ундах гинэ асфальтын зам дээр. А тэгээ зам дээр унсан үр хизээш урахгүй. Харин яа гэвэл шуунууд ирээд түгэйчдэг. Тэгээд нөгөө үгийг сонссон боловч зүрх сэтгэл нь хатуу учраас зөөлөн биш учраас хатуу учраас. Тэгэл өнгөрөчтөг. Тэгээ нэг битгэд таны сонссон үг та юу ч мэдэхгүй өнгөрсөн 7 хоногт юу зарсан бүх юм байхгүй болоод хулгайлагчдаг. Тэгэд үр дүнгөө хоцорддог. А гэтэл хажууд чинь яг л айдлахын энэ сургаалыг сонсож байгаа бүтэн сая өдөр яг л айдлахын суусан хүн үр жимс нь ургаад идэг. Ерөөгдөд идэг, ивээгдээд идэг. Гайхамшиг тэмдэг ердөөсөө эдгэрэл гэл ингээл яриад идэг. Тэгтэл та яг л айдлахын сургаал сонсож байгаа шүү дээ. Эсний өдөр зүрх чинь өөр. Тийм учраас бид нэр үгийг хулгайлуулахгүй тулд ердөөсөө тэр зэвсэг юу гэж балцаас. Тэмдэглийн дэвтэр балтай бид нэр ирээд бичиж явах хэрэгтэй. Тэгээ мартчихвал буцаад сөхөж хараад өнгөрсөн тэрний өнгөрсөн 7 хоногийн өнгөрсөн сард өнгөрсөн жил бас ийм сургаал заачихсан бай. Тэгээ тэр үгээ уншаад тэр сургаалаар дамжуулан хэлсэн үгийг эргээ шалгаад сарын дараа, жилийн дараа би энэ үгээр амьдэрсэн байна уу? Энэ үгийн үр жимс миний амьдралд байна уу? Байвал эзэн талхаа байхгүй бол та гимшээд би энэ үгийг зүгээр л цаасан дээр бас бичиж орхицсан. Харин хэрэгжүүлэх байна. Тэгэхээр үгийг бид хэрэгжүүлэхийн тулд зөөлөн зүрх сэтгэлд хүлээж авт юм аа. Амен. Халелуя. Замдтаа бүгдээрээ залбираад тэгээ Исая 58-ыг уншицгаая. Эзэн минь та өөрийнхөө үгийг бидэнд ухааруулж, ойлгуулж өгөөч. Таны үгийн дагуу амьдрахыг хүсэж байна. Таны үгийг бичиж, уншиж, тунгааж, дахин дахин сэргээж, дахин дахин бодож, үр жимсийг бид 30-аар 100 дахин ургуулахыг хүсэж байна. Тэр үгийн агуу ерөөлд таны үгийг сахин биелүүлснээр бид нар үнэхээр тэр агуу ивэл ерөөл нэгүслийг хүлээн авахыг хүсэж байна. Амен. Есүсийн нэрээр. Аллилуйя. За Исая 58-ын 3-аас бүгдээр хамтдаа мацаг барилтын тухай биш. Мацаг барихыг минь яагаад та хараагүй юм бэ? Бид номхон даруй болж байгааг яагаад та ажиглаагүй юм бэ гэдэг. Үзэгтэн. Мацаг барих өдрөө та нар таалал сонирхолдоо үйлчилж хамаг ажилчтаа мүлждэг. Үзэгтэн. Та нар хэрүүл маргаан хийж гимт нудрагаараа цохихын тулд мацаг барьдаг. Дуу хоолойгоо өндөрт сонсохын тулд та нар өнөөдөр мацаг барихгүй байна гэсэн байна. Энэ дээр буруу орчуулга байсан байна. Одоо энэ дээр гарснаа та нар өнөөдрийнх шиг дуу хоолойгоо өндөрт сонсохын тулд мацаг барьж болохгүй гэсэн байгааз. За энэ орчуулга буруу байсан. Одоо шинэ орчуулган дээр засагдсан байна. Юу гэсэн бэ гэхлээр дуу хоолойгоо өндөрт сонсохын тулд та нар өнөөдөр мацаг барихгүй байна гэж хэлсэн байна. Тэгэхээр тэнгэрт бурхан оршиж байгаа. Тэгэхээр та нар өөрсдийнхөө дуу хоолойг өндөрт орших, тэр тэнгэрт орших эзэн сонсохын тулд мацаг барь гэдгийг Библи хэлж байгаа юм байна л да.
Хэрвээ та нарын амьдралд залбиралд чинь ямар нэгэн хариулт ирэхгүй байгаа бол, ямар нэгэн зүйл болохгүй байгаа бол, ямар нэгэн өөрчлөлт ирэхгүй байгаа бол, ялангуяа онцгойлон таны амьдралд, таны зан чанарт, таны ёс суртахуунд энэ бол онцгойлон. Та өөрчлөгдөхгүй байгаа бол, та үргэлжлүүлэн гэм нүглээ хийгээл бузар муу замаараа яваал, үргэлжлүүлэн айдас итгэлгүй байдал, тэр хардал татаархал, хорон муу бодол санаан дотор алхаад байгаа бол үнэхээр та дуу хоолойгоо өндөрт сонсгохын тулд мацаг барихаас өөр арга байхгүй. Тэр ариун тэнгэрт оршиж байгаа, тэр тэнгэрүүдээс ч дээгүр оршиж байгаа эзэн тандан хашгиран мацаг барих хэрэгтэй гэдгийг хэлж байгаа юм байна л. Тэгэхээр ах дүүс минь, шинэ орчуулгыг та нараа авах хэрэгтэй шүү. Амен. Шинэ орчуулгыг авч олон засагдсан тэр зүйлүүдийг анхаарахгүй бол шал өөр утга гарч ирсэн байгаа биз. За, миний сонгож авсан мацаг барилт энэ гэж юу гэсэн бэ? Хүн өөрийгөө төлөв даруй болгох. За, өөртөө хэлье. Өөрийгөө төлөв даруй болгох. За, өдөр мөн үү гэсэн бэ? Тэгэхээр энэ дээр эзэн иш үзүүлэгчээр дамжуулан хүмүүст хэлэхдээ мацаг барилтын хандлага нь өөрчлөгдсөн байгааг эзэн бурхан зэмлсэн байна л да. Уул нь бол миний сонгосон мацаг барилт ямар яах гэж бурхан мацаг барь гэж хэлсэн юм бэ? Яах гэж бурхан мацаг барилтыг одоо бий болгосон бэ гэхлээр тав дээр хэлж дээ тэ. Миний сонгосон мацаг барилт нь аль нь юу нэ? Хүн өөрийгөө төлөв даруй болгох өдөр мөн үү гэсэн. Гол нь хүмүүс Израильчууд мацаг барихтаа өөрсдийгөө төлөв даруй болгож, өөрөө бурханы дотор даруй болж, гим нүглээсээ, бузар муу замуудаасаа эргэж чөлөөлөгдөж одоо үнэн дотор ингэж ариусгагдах байтал мацаг барилт нь зүгээр нөгөө дотоод агуулга нь утга учир нь биш, зүгээр гадаад хэлбэр нь болцсон. Мацаг барихтаа толгоогоо зэгс мэт зүгээр бүх хийлгөөд нэг ядарсан дүр эсгээд гадаа гарч үнсэн дээр хөвтөл, тэгэл таар нөмрөөл харахад оо энэ мацаг барьж байгаа хүн байна гэж харагддаг. Гэтэл дотроо бузар муу хിവэрэ байдаг. Гимшээгүй тий? Даруу биш. Бардам хിവэрэ. Тэгээ хүмүүсийн өмнө нэх тийм бурханлаг дүр эс гэж харахад бол стол улс үндэснийхээ төлөө амар гашуудан залбирч байгаа дүр эс гээл толгоо дээр үнс цацаал таар нөмрөөл тэгэл ингээл хүмүүс хараад өрөвдөл. Йоо энэ чарт түмнийхээ төлөө ёстой нэрэ залбирчийн даа л гэж хараад байдаг. Гэтэл бурхан доторх зүрх сэтгэлийн харахтаа үнэхээр буцар муу, ямар муухай байлаар миний сонгож авсан мацаг мөн үү тань гэж ингэж ард түмэнд ийм хорон муу болчихсон. Нөгөө өөр хэлбэл нөгөө шашин Христ итгэл хоёрын ялгаатай зүйл нь юу вэ гэхээр нөгөө шашин янз бүрийн ёс заншил байдаг. Тэгээ тэр нь ёс заншлууд нь цахаа цахаа биелүүлээд биелүүлээд хүнийг хизээч өөрчилж төлөв даруй болгож, хүнийг ариусгаж, хүнийг хайрлагч болгож чаддгүй. Тэгчж болохгүй, ингэж болохгүй, барьчж болохгүй, хөрчж болохгүй. Ердөөсөө ингээл ердөөсөө бүөн ёс заншил байдаг. Тэгээ нөгөөдгийг хүн хийгээл энэ. Тэгтэл хорон муу хിവэр, бузар муу хിവэр, завхаа хിവэр, аригчин хിവэр, атаарх хിവэр, шуналтай хിവэр байгаад байдаг. Тэгэхээр жинхэнэ бурхан бол хүний зүрх сэтгэлийг хардаг. Тийм учраас Христ итгэл бол элдвийн янзын шашны дэг жайгийг нэх тийм сахидгүй. Хүмүүс орж ирээл, шашны хүмүүс орж ирээл, танаа бурхан чи хаана байгаа гэл ингээл гайхаад байдаг шүү дээ. Танаа бурхан чи хаана байгаа, би хүнд нь мөрөхгүй гэдэг зург хөрөг хайгаал яваад байдаг. Нэг зан үйл ингээл хайгаал. Үгүй ээ, Христ итгэл бид нэр зүрх сэтгэлээсээ өөрчлөгдөв шүү дээ. Зүрх сэтгэлийн итгэл. Зан үйл биднийг өөрчилж чадахгүй шүү дээ. Мянга сахилаа сахилаа гэж юу н тэр биднийг юудээс ширхэгч ариусгах чадахгүй юм. 6 дээр байна. За, 5-ын сүүлээс. Хүний толгойг зэгсмэт бүхийлгэн үнсэн дээр хөвтүүлж таар нөмрөгнө гэсэн үг. Үүнийг л та нар мацаг барилт, эзэнт тааламжт өдр гэж дууддаг юм уу? За, 6 дээр хэлсэн байна. Гим бургийн хүл буруугийн хүлгийг мултал гинэ. Буулганы осрыг тайл. Дарлагдах стыг чөлөөл. Аливаа буулгыг эвдхийн тулд би энэ мацаг барилтыг сонгосон босов. Тэгэхээр мацаг барилтын зорилго утга учирыг энд хэлсэн. Мацаг барилт юу хийдгэн гэдэг, юу болгохдаг юм. Тэр нүглийн бидний доторх бузар муу нүглийг хүлээснүүдээс чөлөөлдөг. Мацаг барьснаар хэрвээ одоо гим нүглийг буулга та зөөрсөн байна л да. Буулга бол ачаа дарамт шүү дээ. Тэр буулганд орсон үхэр мал бол тэгээд мянга тий, тэр буулганаас гарч чадахгүй хамрын дөрлж гсэн бол тэгэл ердөөсөө тэр гим нүглэр уучлаарай за. Дөрлж явж байгаа тэгэл татсан шүү дээ. Тэгэл хөссөн зүгрөөгөө явна. Гим нүгэл гэдгийг чинь тэр дөр буулгатаа зүрлж гисэн байгаа. Өдөр тутам таны сэтгэлийг дарна, ичгүүр гутам шиг тий. Та тэгээ хүсээг үзүүлээ хийн. Хайрлах хөстө ээжигээ хайрлаж чадахгүй. Тэг хараагад зүхэд
доромждоод гарч явж явахдаа сүрэг сэтгэлтэй бол би хайрлах ёстой, би ээжийгээ үнэхээр ачлах ёстой гэдгээ мэдээд байгаа мөртлөө гим нүглийн дөрөнд дөрлүүлсэн учраас таны хүсээгүй зүйлийг чи хийлгээд хүсээгүй зүгрүү чин гим нүгэл авч удирдах яадаг. Архич хүн архинаас гарыг гэдгээ үнэн сэтгэлээс хүсдэг. Үнэн сэтгэлээс энэ бузар могоос гарах юмсан бүр хилээ хүртэл хануулаад тэ хамаг мөнгөө өргөл өрч болгож байгаа л ингээд үздэг. Спираль тавиулаад тэгэл гараал нөгөө төв уучдаг. Яг гим буруу бүр ингээд дөрлөлдсөн байхгүй. Тим учраас мацаг барилт бол яадаг вэ гэхээр тэр та бүр ягаач гарч чадахгүй тэр бузар моо нүглээс чөлөөлөгдөхийн тулд мацаг барих хэрэгтэй гэж. Бурхан чи гимшээд мацаг барь. Ашууд уул бурханаас тэр хүч чадлыггүй гим нүрийг тэр буруугийн нүглийг тэр буулгыг мутталж унтал чи чадахгүй бол мацаг бариад гой гэж. Тэгээ энэ мацаг барилт таны доторх хүнийг маш хүчтэй болгодог. Амен. Мацаг барилтаар бурханы хүч чадал чиний амьдралд ирдэг. Мацаг барьж байгаа яг ингэж мацаг барьж байгаа хүнийг бурхан ерөөд сонсдог. Тэр дуу хоолой тэнгэр төрдөг, өндөрт хүрэх сонсогддог. Амен. Тэм учраас эндээс таны амьдралд ямар нэгэн одоо энэ тайлах хэвээр хүлэг байгаа бол гим нүглийн хүлээс байгаа бол та таслах хэрэгтэй шүү. Үүний тулд мацаг барилт үнэхээр чамд туслах болно. Тэгээ буулганы оосор гэж хэлсэн. Тэр гим нүглийн альва тэр буулга дарамт дарлагсдаг чөлөөлөд. Инкснэр үнэхээр чөлөөлөгддөг дарлагцсан хүмүүс. Альва буулгыг өвдөхийн тулд би энэ мацаг барилтыг сонгосон бос. Өлсгөл нэгэнтэй талхаа хуваан. Тэгээ мацаг барьж явахдаа та өөрөө хэлбэл хоолоо идэхгүй шүү дээ. Хоолоо идэхгүй талхаа идэхгүй. Тэгэхээр та идэх ёстой тэр хувь ноором талхаа гараад өлсгөлэн хүмүүстэй хуваа гэж хэлж байгаа. Тэдэнд өгч. Энэ үнэхээр чухал. Би сая уржиг дээр мэдээ үзэж яхад ялангуяа энэ Улаанбаатарын гэр хороолол бүр захуудад байгаа тэр дэлгүүрүүдээр ийгэл телевизийнхэн очиж сургалцлаг хийж яана л та. Тэгсэн чинь ингээд зөвхөн ингээд нэг сарын л одоо нэг өрийн даас байгаа. Тэр дэлгүүрийн хөдөлгч. Асар олон хүмүүс ингээд нэг дэлгүүрийн хөдөлгчэд мөнгө байхгүй учраас нэрээ бичүүлээд иргэний өнөмлөх, жолооны өнөмлөх, жолооны тэр байтугай машиныхаа гэрчилгээ хүртэл ингээд тавиад нэрээ бичүүлээд ингээд 50,000 төгрөг те 1,000 төгрөгөнд ингээд тавиад яатсан байгаа хөөе. Талх авцсан. Идэх юм авцсан. Гэр орондод нь хүүхдүүд өлсгөлэн байна. Тэг хөрхий. Тэд нар үнэхээр бүр хит хитэн дэлгүүрээр ороход дэлгүүрийн хөдөлгөгч нарт өрийн даас хийж байгаа байхгүй. Тэг зарим хүмүүс хоёр дэлгүүрийн хөдөлгөгч хийж байгаа байхгүй. Зарим хүмүүс тал талах өгөөч ээ гэж орж ирдэг. Талхны мөнгө нөрөхгүй учраас таллаад өгчих гээд. Тэг дэлгүүрийн хөдөлгөгч нар ярьж байгаа байхгүй. Таллаад өгчихлээр нөгөө талсан талх нь хатчихна. Тэг хүн авахгүй. Тэг юу гэж таллаж өгөөд. Тэгэл хүмүүс юма барьцаан тавьдаг гэж. Бүр дэнд өх. Тэгээд нэг дэлгүүрийн хөдөлгөгч нөгөө хүмүүс барьцаан тавьчихсан иргэний өмнөлхүүдийг харуулж байлаа. Иргэний өмнөх, жолооны өмнөх. Тэр нь 20 30 юм байна. Аюу юмэр харамсал. Тэрийг хараад бас бодож ийлээ. Бид нэрээ иргэн тойронд хүмүүс маш их зовж байна. Нийгэм улс төр мэн. Бид нар залбирхаас өөр аргагүй. Бид мацаг барихаас өөр аргагүй. Бид гашуутгаас өөр аргагүй. Бид бас зовж байгаа хүмүүсийг өлсөж байгаа хүмүүсийг бодгоос ярах байхгүй. Яг л бидний бурхан өлссөн хүмүүсийн төлөө боддог. Өлсөгч хүн тадлахаа ба гэж. Өлсөгч өлсөж байгаа хүний тэр өлсөглөө хотоодны хотоодыг бурхан үнэхээр хайрлад өрөвддөг. Тэм учраас Библи хэлж байгаа тийм хоёр дээлтэй хувцгүй нэгэндээ хоолтой нэгэнд хоолгүй нэгэнд илүүчл гэж. Тэг тусмаа бид нар нөгөө мацаг ирж байгаа хүмүүс хоолоо зүгээр бид нар анар төрөө хэлсэн тийм гараад ингээд ядуу хүмүүст ингээд хуалцж байгаа. Бид нэр тэгмээр байна. Тэг ялангуяа би бас бодож байна. Энийг би заавал хэрэгжүүлнэ. Шийдсэн байгаа. Хоол унд хийгээд хөдөө нэг захын дөрвөн өдрөө хүүхдүүдэд дагуулаа явъя гэж. Яг л бидний хүүхдүүд бас заримдаа хүмүүс ингэж зовж байгааг мэдэхгүй байхгүй. Тэм учраас бид нэр бидний хүүхдүүд заримдаа ийм амьдрал зовлон байдгийг мэдэхгүй учраас өөрийнхөө өнөөдөр болж байгаа өөрийнхөө л нэг ялахгүй асуудал зовлон дээр төвлөрөөл бий л зовж байгаа хүн шиг бодоод байгаа. Дэлхий дээр энэ бидний эргэн тойронд бүр илүү зовлонтой хүмүүс байгаа гэдгийг бид нэр хүүхдүүдэд үзүүлж харуулж тэднийг бас хайрлах сэтгэлтэй болгож тэдэнд сайн нэ хуваалцах зүрх сэтгэлтэй болгосноор
хүүхдүүд маань нөгөө талаас өөрсдийнхөө амьдралдаа талархах сэтгэлтэй бол. Өнөөдөр миний аав ээж намайг ийм юм үзүүлэхгүй явж байгаад өнөөдөр бурхан байна. Ийм зовлон дотор тий туулуулаагүй талархах сэтгэлтэй болохоос төдийгүй бас ядуу хүнийг бодох тийм сэтгэлтэй болоосой гэж бодож байна. Тэгээ тэдний мөрөөдөл тий сайн амжилтанд хүрч сайн ажил бизнестэй болоод сайн амжилтанд хүрсэн бизнесмен болоод тэгээд энэ мөнгө энэ бүх зүйлийг бас энэ ядуу хүмүүст зориулах тийм сэтгэлтэй ийм хандлагаар бизнес хийгээсэй гэж би бодож байгаа юм. Зөвхөн өөрөө баяжчихын тулд биш. Тэгээ бурхан үнэхээр ядуусын хэрэгт санаа тавьдаг. Ядуусыг дарлаж дээрэмдэж байгаа хүний амийг нь эзэн авна гэж амласан баг. Үнчтийг доромжилж, бэлгэснийг доромжилж дээрлэхэж байгаа. Тэдэнд ирэх хоолыг булааж байгаа тэдгээр хүмүүсийн амийг эзэн гарцааг баг. Өнөөдөр одоо энэ улс төрчд тий, одоо хороо 20 дүүргүүдийн удирдагч нар ядууст хөргөгдөх ёстой. Энэ юг иддэг, уудаг, өөрсдөө танил тал ах дүүсрээрээ хувааж иддэг. Хүмүүс өгөгдөх ёстой тэр зээл жижиг дунд бизнесийг олгохын төсөл олон улсын тусламжуудыг зүгээр ах дүүстэй тараагаа өгчдөг. Тэгэд яг үүндээ бол хөргөх ёстой, авах ёстой, хүртэх ёстой тэр нөгөө яг зовсон хүмүүст нь яг хүрдэг. Тэг бид нар ч гэсэндээ ер нь хороо хорнтой заримдаа ажиллах үед янз бүрийн бэлэг мэлэг, янз бүрийн юм хийх гээл та нар ингээ ядуу хүмүүсийнхаа нэсийг өгөх гэхлээр ах дүүсийнхаа нэрсийг өгчдөг. Ядуу хүмүүс юм аа гэхэл. Аяйгуу утга байхгүй. Дэндүү үнэхээр баялаар заваа хэлэх үгээ олдохгүй. Тэгээ бид нэр өөрсдөө яах вэ гэхээр ядуу хүмүүсийг ирж хайж гарсан дээр хин нэг энэ хороо хорноор дамжуулж хийх биш. Зүгээр өөрсдөө бид нэр цүмийнхаа нэг машинтай хүний гуугаал эсийн бүлгэрээ нээлж байгаа л бүгдээрээ та нар нэг хоол хийгээл мөнгө цуглуулж байгаа л өөрсдөө энийг хийсэн. Тэгвэл бид нэр яг туслах хэвээр хүмүүст нь хөргөж чаднаа. Сая 58-ын 7 дээр хэлсэн мэн өлсөгч нэгнтэй талхаа хаван хөөгдөж туугцсан ядуусыг гэртээ авчирхах нь босуу. Нүцгэн нэгнийг хараад хувцлаж цусны төрлөөсөө ноогдохгүй байхын тулд босуу гэж хэлсэн. Мац үгэрэлтийг зингэ сонгосон. Нэгдүгээр гимнүглээс чишөлөөлөгдөхийн тулд. Тий, мац үгэр. Чам цалж чадахгүй байгаа гимнүгэл байгаа бол яагаад чадахгүй дахиад хийчихдэг. Дахиад хийчихдэг, дахиад хийчихдэг. Дахиад энэ ээжигээ зовоочдөг. Хань ижлээ зовоочдөг. Дахиад гим нүгэл бодромогоо хийчихдэг. Дахиад чи унчдаг. Энэ чамаг боолчсон гим нүгэл байгавал энэ хөлгийг мотлохын тулд мац зүгээр ингэж байхдаа чи өсөл нэгэнтэй талхаа. Амен. Тэгвэл юу гэж вэ? Хэрвээ энийг хийх юм бол чи мац зүгээрхтэй энийг хийх юм бол тэгвэл чиний гэрэл чин үүрийн гэгээ шиг цацарч, эдгэрэл чин өтөр төргөн өсөж, зөвхт байдал чин чиний өмнө явах үгэд. Эзний алдар чиний арын хамгаалт болно. Тэгэхэд чамаг дуудахад эзэн хариулж, чамаг хашгирахад тэр би энд байна гэж айлтна. Тэгээ түрүү анар хэлдэг шв би мацг барихад эзэн айгүй хариулаад байна гэж. Дүнгэж мацг барайл эхэлсэн чинь бүр ийм хордон гэж юу гэж хэлсэн. Үнэхээр чамаг дуудахад эзэн хариулж эхэлдэг. Амен. Гайхамшиг болж эхэлдэг. Чиний итгэл өсөж эхэлдэг. Хэрв та нар дундаасаа буулгыг зайлуулж хуруугаараа чичлэхэ цөвт муу яриага болвол өлсөгчдөд өрийгөө өгч зовгстын сэтгэлийг цатгуул. Гэрэлч нь харанхуйд мандаж бүрхэг бүдгэрч нь үд дунд мэт байх болно. Эзэн чамааг ямагт удирдан ган гачин үед сэтгэлийг чинь хангалуун болгож ясыг чинь тэнхрүүлнэ. Тэгэд мацаг барих үед чиний сүнс чинь маш их нээгддэг учраас эзний дуу хоолойг сонсоод эхэлдэг. Нөгөө талаасаа эзэн ямагт удирдна гэж амласан учраас эзэн чамааг удирдах эхэлдэг. Маш тодорхой дуу хоолой ирээд эхэлдэг. Юу хийх чинь яах чинь удирдах эхэлдэг. Амен. Эзэн чамааг удирдах болно гэдгийг амласан. Чи уссан ясыг чинь эзэн тэнхрүүлнэ гэж. Тэгээ чиний сэтгэлийг чинь бүр хангалуун болгож яс чинь тэнхэрч чи уссан цэцэрлэг мө чиргэшгүй устаа урсгал мэт байх болно. Танайхаас эрт цагийн балгасуудыг дахин сэргээж олон үеийн суурьуудыг босгоно. Чамайг цөмөрхийг сэргэн босгогч оршин суух гудамжийг засагч гэж нэрлэнэ. Сүрч гсэн боломжгүй болчихсон тэр зөөлүүдийг та сэргээж эхэлнэ гэж. Миний ариун өдөр таашаалаа үлдэхээс татгалзан амралтын өдрийн төлөө чи хөлөө татаж, амралтын өдрийг баясгалан дизний ариун эрхэн хүндэт гэж нэрлэж, замаараа явуулгүй, таашаалаа хайлгүй, үксийг шалчилгүй энэ өдрийг хүндэтгүүл. Чи эзний дотор баяр хөөргийг авах үгэд би чамайг дэлхийн өндөрлгүүдээр аялуулан эцэг Яаквич нь өвөрөнгөөр чамайг тижэнэ гэж эзний ам айлт тижэ гэсэн.
Амен. Тэгвэл манай Солонгос байгаа Баярмаа пастор маань мацаг барилтын тухай энэ Исая 58-ыг айгүй цэгцтэй ингээд буулгаад постлсон байсан. Би тэгээ энийг одоо саяны Исая 58-тай холбоотой Баярмаа пасторын бичсэн эндээс гаргаж авсан зарчмуудыг би танарт хэлж өгье. Мацаг барил. Исая 58:3-12-ийн дагуу юу болно вэ гэхээр Христ итгэгч хүмүүст тийм мацаг барилт яагаад хийдэг вэ гэхлээр хүн өөрийгөө даруй болгохын тулд гин буруугийн хүлээсийг тайлах, буулганы осрыг тайлах, үлсэглэн нэгэнтэй талхаа авах, ядуусыг гертэ авчрах, нүцгэн нэгнийг хувцлахын тулд. Амен. За. Тэгвэл мацаг барилт залбирлын үйлчлэлийг одоо саяны зүйлийг хийх юм бол юу болох вэ гэсэн чинь чиний гэрэл чинь цацрна. Эдгэрэл чинь өснө. Зөвд байдал чиний өмнө явна. Эзний алдар чиний арын хамгаалт болно. Чамаг дуудахад эзэн чамд өтөр төргөө хариулах болно. Эзэн чамааг удирдах болно. Сэтгэл чинь хангалуун болж чиний яс чинь тэнхэрнэ. Усалсан цэцэрлэг ширгэшгүй устда урсгал мэт болно. Чамааг цөмөрхийг сэргийн босгогч, оршин суух годомжийг засагч гэж нэрлэнэ гэсэн. Амен. Тэгээ мацаг барилт бол үнэхээр чамааг өрөөх болно. Тэг би машин дайруулсныг та нар мэдж байгаа тийм үү? Би хөлөө машин дайруулж ирсэн. Тэг миний машин намайг мөргөөд миний хөлөндөөгөр гарах үед би хажуулдаж унахад миний одоо зүгээр би нэг зуны нэмхэн гуталтай байсан. Хамгаалтын гутал биш. Тэгэхээр миний ул ингэж хажуулдаж байгаа. Тэгээ дээрээс нь машин явж байгаа. Мотор та талаас миний хөлөн дээр ингэж миний хуруунууд дээр тэрэ шаган дээгүүр гараад миний шилбэн дээгүүр гараад зогсчих. Тэгээ буцаад буухта яг тэр замаараа буцаж буусан. Тэгээ миний хуруунууд бүгд няцруул няцраад та нар боддоо ингэж яагаад машин дайруулъя л да бид нар те гараач юм уу хөлөө ингэж тавьж яагаад тэр том олон зуун килограмм чин няцтар нь өстэй хуруунууд чин ингэж няцраа зөөлөн идэв чин няцраад энэ савхан яснууд чи энэ хөлний яснууд чи бүгдээрээ тас явна өстэй яагаад ч үгүй. Тэгээ баг явах сүрж ирээ гар тавьсан. Тэ миний шилбэл бол ингээд хугараад өвдөг мөвдөг бол молтол үсэрч их байсан. Гэтэ эзэн намайг юр бусынаар хамгаалсан. Амен. Тэ би үгээр юу хэлчих жоох вэ? Чиний яснут чинь яа нэгэлээ. Үнэхээр чиний яснут чинь шимт хижил болно гэж хэлж. Үнэхээр бид нар эзний үгээр эзний хүслээр явхад үнэхээр бидний ясыг хүртэл эзэн тэнхрүүлнэ гэж хэлсэн. Яс мэн хүчтэй чадалтай бол. Амен. Халелуя. Тэгээ бид нар эзэнтэй хамт алхахад бидний биед амин дэм, бидний ясанд шимт хижил өгнө гэсэн агуу амлалтууд байдаг шүү. Өнөөдөр хүмүүс маш их одоо кальцийн дутагдал ярьж байна л да. Хүний яс сэргэж их гэдэг зүйл бол уг нь бол шинжлэх ухаан хөгжөөд байдаг. Ердөөсөө кальц бол ер нь хизээ ер нь монголчууд кальц уудаг байсан нэмэлт юм хэргэлдэг байсан ясанда. Тэгт тусмаа шүднүүд нь ста нэрэ бараг чулуу шиг байдаг гэсэн. Гант их чулуу шиг л байдаг гэсэн юм байна. Монгол хүний яс гэж юрдээс. Гэтэл одоо бол юрдээс шинжлэх ухаан хөгжөөл асар их кальц юм бэлдмэл уугаад байгаа мөртлөө хүний яс сэрэг болоо л. Улам л ягаад гэж эзэн ясыг тэнхрүүлдэг юм. Эзний үг сургаал дотор амьдрахад бидний биед амин дэм ясан шимт хижээл эзэн үг. Эзний үгэн дотор эзний гэрчлэл дотор энэ ерөөл байдаг. Амен. Та нар эзний үгээр амьдрахгүй мөртлөө 1000 кальц уугаад яах вэ? Шүүрэн шанах шиг болох байлгүй. Амен. Эзэн бидэнд биед амин дэм болдог. Өнөөдөр амин дэм ууснараа энэ олон нэмэлт бүтээгдэхүүнүүдийг хэрэглэснээр дэлхий улам эрүүл болохгүй юм. Тэгтэл нөгөө Америк төртөл цул өвчин шин. Сэтгцийн өвчин асар их Америк. Маш их сэтгцийн өвчин. Тэм учраас Америкт хамгийн их эрэлт хэрэгцээтэй бас мэрэгжил бол сэтгэл зүйч. Өндөр өндөр үнээр Америк, Европын орнууд нөгөө шинжлэх ухаан хөгжчихсэн. Нөгөө нэг юм бэлтгэл нэмэлт бүтээгдэхүүнүүд уугаад хэрэглээд байгаа газар л сэтгэл зүй өвчлөл асар их болж байна. Эзний үгээр амьдарч явах үедээ тийм байгааг. Амен. Эзэн бол бидний сэтгэлийг сэргээдэг. Амен. Эзний үг өөрөө бидний сэтгэл зүрхийг тэнхрүүлдэг, хүчтэй болгодог.
Тэгээ мацаг барилт бол үнэхээр ер бос юм. Итгэлийг суулдаг зүйл байгаа. За би мацаг барилтын талаар зөндөө бас бодож үзсэн хүний хувьд яагаад ер нь мацаг барилт гэдэг чи юу вэ? Нэгдүгээрт бид нар хоолоо идэв. Тэр үед тухай заримдаа усаач уухгүй мацаг барьдаг тийм тохиолдолд Библиэлд тэр зөндөө байгаа. Мөсө 40 хоног мацаг барихдаа юу ч хийдэггүй бас юу ч угаагүй. Мөсө 2 удаа 40 хоног ууланд мацаг барьж ирсэн. 40 хоног юу ч хийдэггүй юу ч угаагүй. Тэгээ Мөсө бурхны оршихуйд бурхантай залбираад 20 бууланд бурхны оршихуйд юу ч хийдэж угаагүй бурхантай ярилцаж байгаад 20 буулнаас бууж ирэхэд Израильчууд Мөсөгийн нүрийг харж чадахгүйсэн. Ягаад гэхээр Мөсөгийн нүрнээс гэрэл цэцэрч ирсэн. Бурхны алдрын туяа цэцэрч ирсэн учраас. Тэгээ Исаи ном дээр ирсэн чиний гэрэл чинь цэцэрнэ гэж. Тим учраас Мөсө хүмүүс ингээд нүрэлөө харж чадахгүйсэн учраас бүт нүрээ бүтээсэн байгаа шин. Тэгээ нүрээ бүтээгээд хүмүүстэй ярьсан байна. Үнэхээр ер ус юм байгаа. Уг нь юу ч идэж угаагүй шинжлэх ухааны хувьд бол энэ хүн чинь үхсэн байх хэрэгтэй шин. Чи 10 хоног л усгүй явахд ер нь хэцүүд шин. Тэгтэл Мөсөгийн нүрнээс гэрэл цэцраа боогод ирсэн. Тэгэхээр мацаг барилт гэдэг бол зүгээр идэгдгүн хүн юу ч идэж уухгүй өлсгөлн зарлахаас их өөр асуудал. Хэрвээ та юу ч идэж уухгүй тэгсэн мөртлөө Христ итгэдэгч байсандаа юу ч идэж уухгүй 10 хоног гэж болоо. Ингээд та залбирахгүй, Бурхны оршууд орж залбирахгүй, Библийг уншихгүй бол тэр чинь мацаг барилт биш өлсгөлн болчихж байгаа байхгүй. Та өлсгөлн зарлуул дуусаа шүү шууд өхөн. Харин та мацаг барилт хийх юм бол Бурхантай ярьж залбирч. Та нар хэлсэн шүү дээ. Би өглөө өдөр орой хоол иддэг шиг. Би өглөө өдөр орой хоол идэх хооронд Библийг уншсан гэж. Тэ залбирсан. Бурхны оршууд ирж байна. Давидын асар ирж, цуглаандаа ирж. Ховчлон өглөө өдөр орой Бурхантай ярилцж. Ингээ явахлаар анар одоо хэд онж байгаа мацаг барилт? 18 онж байгаа хүний хоол идээгүй хүнийг та нар хараад мацаг барьсан хүн гэж харагдахааргүй байгаа шүү дээ. Тэ мэ? Тэм учраас бид нэр эзэнтэй хамт мацаг барихад бид нэр улам хүчтэй болт. Хөнгөн бид. Мэдээж яг туран л та. За туран сайн л хэв. Тэ ах түсэ. Мацаг барина гэдэг эзэнтэй харилцаж эзний оршууд байхыг хэлж байгаа. Амен. Тэ нөгөө талаасаа би яагаад ингэдэг гим нүглийн хүлээсийг мацаг барилтаар тасалж байгаа юм болоо гэдгийг зүгээр логикоор л бодож үтсэн л дээ. Зүгээр хар ухаанаар юм итэхгүй байх гэдэг. Юу вэ? Тэгэл та нар бодтоо. Худлаа ярих зуршлаас илүү, хулгай хийх зуршлаас илүү, арх уух, тамхи татах зуршлаас илүү хүний төрөлхийн зуршил рефлекс юу гэж хоол идэх шүү дээ. Ихээсээ төрөхдөө хүүхэд ингэж эхэлдэг шүү дээ. Бүр цаанаасаа гэтэл та нар энийг төрөхөөсөө байсан бүр энэ зуршлыг хязгаарлаж барина гэж бодтоо. Итгэхгүй. Тэгэхээр таны дотроос тэр их хүслийг дарна гэдэг бол юу болох вэ гэхээр таны дотор тэр чинийгээр маш их төвчээр сулгагч байгаа хэрэг. Тэгээ тэр их төвчээрээр бүр төрхөөсөө байсан тэр хоол идэх уух хүслийг чи дарч чинь гэдэг чиний дотор хүн маш хүчтэй болчих واخгүй. Маш их төвчээр суралцж байгаа. Тэгээд нөгөө олдмол нөгөө сүулд би уусан тамхи татах зуршлыг ялах тийм их хүч мацаг барилт дээр бий болчих واخгүй. Тэгээ тамхинд үгүй гэж хэлэх болно. Сүртэй асууд биш болчих. Амин. Тэгэхээр таны дотор маш их төвчээрийг бий болгож. Амин. Тэм учраас өөрийнхөө дотор төвчээр Христийн төвчээр суралцсан тийм хүчрэх хүн байг бол мацаг барихгүйгээр та Христийн хүчтэй дагалдаг хүчрэх бурхны хүн байх боломж байхгүй. Библийн хүмүүсийг арах юм бол Библийн нөгөө бидний дүүрэл үлгэр дүүрэл болгож дагахыг оролддог. Нөгөө агуу тэмдэг гайхамшгүүдийн хүч чадал дотор алхдаг бүх Библийн агуу баатрууд бүгд мацаг барьж ирсэн. Бүгд эзний гэрэн хайж. Мөсийг л арах юм бол юу ч хийдэж уухгүйгээр нийт 80 хоног юу ч хийдэж уухгүй амьдэрч байсан хүн байгаа шүү дээ. Бурхны оршиг. Даниэл байна. Маш их мацаг өрдөг гэсэн. Библийг харах юм бол Даниэл мацаг өрөө, мацаг өрөө, мацаг өрөө. Амьдралынхаа туршид бараг мах идэг баг. Ингиж амьдэрсэн. Бурхны хүмүүс бүгд мацаг барьж ирсэн. Давид хаан бол үргэлж мацгаар өрийгөө даруулгаж ирсэн. Мацгаар өрийгөө Бурхны өмнө даруулгаж залбирч ирсэн. Амен. Өөр бусад эзний хүмүүсийг харах юм бол бүгдээрээ л тийм байсан. Есүс эзэн хүртэл
өөрөө бурхны хүү, өөрөө бурхан, өөрөө тэр эзэн мөртлөө Луух номны 4-р бүлэгтэр, Матай 4-р бүлэгтэр хоёр газар бичсэн байгаа. Матай бичсэн, Луух бичсэн. Есүс 40 хоног цөлд очиод мац гэрсэн гэдэг хэлж. Тэгээ мацгийн дараа Есүс яасан блэ? Сүнслэг хүч чадалтай болоод эргэж ирвэ гэсэн байдаг. Тэгээд Есүс гайхамшиг тэмдгүүд дотор алхсан. Амен. Тэгэхээр мац гэрэлт бол Бурхны хүч чадлыг суулдаг зүйл байна. За. Тэг бүгдээр нэг ишлэл харъя. Матай 17-гийн 17-гийн нэг ишлэл 17-гийн 14-21 байх шиг байна. 17-гийн 14-21. За энэ түүх гарч байна. За энэ түүхийн үед бол Матай өөрөө энийг хараа зогсож байсан баг. Тэгээ Матай номыг Матай өөрөө бичсэн. Эс 12 тагалдагч энийг. Яг энэ түүх болж явах үед хажууд нь байсан хүн харснаа бичиж үлдээснийг бид нар уншиж байна. Тэд хурсан олон дээр ирэх үед нэгэн хүн түүнийг тосож очоод өмнө нь сөхрөн. Изэн хүүг минь өршөөгөөч. Тэр минь гараг саатай гинэ. За ямар саа гэдэг юм бэ? Ямар ч гэсэн нэг төрлийн гараг саа гэж. Шинэ орчуулган дээр бол хуучин орчуулган дээр солиото тэр их өвчтэй байна гэж хэлсэн. Гараг саа гэж байт юм биш үү? За юу. За ийм саа өвчтэй байсан юм байна. Тэгээ магадгүй энэ хуучин орчуулга энэ бүхэнтэй холбоод үзэхлээр нэг тийм солиорлын төрлийн саа өвчтэй юм уу? Тэ нэг янз бүрийн хавсрамл шинжтэй л өвчин байсан юм шиг байна л да. Тэгээ их шаналж байна гэж. Гал усанд байн унаж очдөг. Би түүнийг таны шавнарт авчирсанд тэд эдгэж чадсангүй гэв. Есүс итгэлгүй завхарсан үеийнхээ хэдий болтол би танартай хамт байх юм бэ? За би бол яг энийг зүгээр л уншиж байгаа тий. А яг энэ нөхцөл байдал таны дагалдагч таны шавнарт түүнийг эдгэж чадаагүй гэж хэлэх үед Есүс энэ үгийг хэлэхдээ би бодож байгаа. Ууртай байсан баг. Над чиг даруухан хилээг бах. Тэгээ эндээс би боддог байхгүй юу? Есүс дагалдагч нарт эрх мэдэл өгсөн, хүч чадал өгсөн, өвчтөний хүнийг эдгэ хөксөн хүнийг амьлуулах тэр хүч чадлыг өгсөн байгаа. Амен. Тэгээд хүмүүс зовж гин, хүмүүс өвчтөе байна. Тэгээ Есүсийн зүрх сэтгэл үүнийг хараа шаналж байгаа. Тэгээ дагалдагч нар тэр өвчтөн хүмүүсийн төлөө залбирах ихтгэл байхгүй. Залбираад эдгэх ихтгэл байхгүй байгааг харахтаа тэр өвчтөн хүн өргөжлүүлэн зовсоор байгааг харахтаа Есүс бүхэлдсэн байх л та. Тэгээ Есүс би та нарыг хэдий болтол тэмчих юм бэ? Ихтгэлгүй завхарсан үеэ гэж хэлж байна л та. Тэгээд түүнийг над дээр аваад ир гэж хэлж байна. Есүс түүнийг зандарсанд чөтгөр түүнээс гарч тэр мөчөд эдгэрвэ. Тэгээ эндээс арах юм бол энэ өвчин чөтгөрөөс болж тоссон өвчин байсан. Тэгээ өвчин бол янз бүрийн байдлаас ирдэг. Нэг бол муурийн сүнс шүглээд хүн өвчтэй болдог. Тэгээ муурийн сүнс тэр өвчний янз бүрийн өвчний муурийн сүнс хүнд орох үед тэр хүн ямар өвчний сүнсээр халдварлагдсан байна? Одоо шүглсэн байна. Тэр өвчин нь бий болдог. А мэдээж заримдаа бидний өвчин болгон муурийн сүнснээс байдаггүй. Заримдаа хүмүүс өөрсдөө амьдралдаа муу зуршилтай байсан учраас байнгын тостой хоол идээл шарсан хурсан юм идээдэвэл тэр хүний ходоод найдвартай хор тавдртай болно шүү дээ. Хизээ нэгэн цагт. Шархтаа болно. Тэр шархаа идгэхгүй бол хор тавдар болно. А энийг муурын сүнс шүглэсэн юм а гэж ярих нь бол ухаангүй хэрэг. Тэм учраас бидний амьдралын буруу зуршил бидрийг янз бүрийн өвчин төрөгдөв. Хэрвээ тамхи татчаад дараа нь та тамхинаас шалтгаалсан өвчнөр өвөх гээд твтчих яхад та моёрын сүс надад шүглэсэн юм а гэвэл та бас ухаангүй хэрэг болж байгаа. Яг л бол таны амьдралын чинь хэв маяг тэр бузар гаж зуршил таныг ийм өвчин төрөсөн. Тэгээд дэлхий дээр судалгаа гэж. Дэлхий дээр өвчнөр өвчж байгаа хүмүүсийн 70% нь тамхинаас холбоотой өвчнөр өвчж байна гэж байгаа юм. Дэлхий дээр нийт өвчж байгаа хүн эс. Тэгэхээр та нар бодлоо тамхи ямар аимшигтай нөлөөлж тамхи их татсан учраас уушиг
улаан хоолойны хар урт хавдар. Тамхи их татсан учраас зүрх судасны өвчин бий болж байна. Тэгээд эндээс үүдэлтэй цус харвалтууд, зүрхний шокуд. Мэдж байгаа шинжилгээ ухаан тамхинд дотор ордог 200 гаруй төр хортой химийн бодисны нэгдэл тамхинд дотор. Тэгэхээр хүмүүс ихэнхдээ моёрын сүнсээр биш өөрсдийнхөө амьдралын буруу хэм маягаас олж өөрсдийгөө үхэл төрөж байгаа. Харин энэ тохиолдолд энэ моёрын сүнсэнд шүглэгдсэн учраас тэр ийм саа өвчтэй болсон байсан, ийм солиотой болсон байсан. Муу сүнс заримдаа хүмүүс шүглэх үед. Тэгээ Иесус энэ хүний хүүхдийг эдгэхдээ гар тавиагүй. Зарим өвчтэй хүнийг Иесус эдгэхдээ гар тавьж байсан өвчтэй газар нь эдгэр. Амен. Харин энэ моёрын сүнсэн шүглэсэн байсан учраас Иесус зүгээр шууд сүнсийг нь загасан. Зайлч. Энэ хүүхдээс зайл тушаасан баг. Амен. Тэгэд Есүст загнуулаад моёрын сүнс гараа явцсан баг. Яг л Есүс бол үнэхээр Бурхны хүү шүү дээ. Тэр Тэнгэр газрыг бүтээсэн. Тэм учраас чөтгөрүүд Есүсээс үнэхээр айдаг гэсэн. Яаков номон дээр юу гэлээ? Чөтгөрүүд Есүсийн нэрийг сонсоод чичирч байдаг юм аа. Шинэ орчуулгын дээр бэмбэгэндэг гэж хэлсэн баг. Есүсийн нэрнээс айдаг. Таар нэг мэднэ шүү дээ. Аимшигтай атман овгор хүмүүс ороод ирэхэд хүмүүс айгаад үдээсэн тийм. Иесус бол үнэн атман. Гэхдээ тэр нөгөө муу атман биш л дээ. Сайн талын атман байхгүй. Үнэхээр тэр бодол сүнснүүд. Хүний амьдралыг сөхөрүүлж байгаа тэр чөтгөрүүдийг Иесус үнэхээр айлгадаг. Иесус бол тэднийг бол загнаа хийдэг, зандардаг. Чөтгөрүүд хүртэл тийм олон сүнснүүд Иохан чилж байгаа, Матай чилж байгаа, Луг чилж байгаа. Олон моёрын сүнс шүглэсэн хүмүүс нөгөө Иесусыг загнах үед тэд нэр ойрлолтоо Иесус ээ биднийг битий тамд явуулаачаа цагаас минь өмнө битий там руу шидээчээ биднийг хаанд оруулчих л да гэж гуугаад өөр алигаалтж байгаа байхгүй Иесус дуугаа та нар яста загнаа хийчих юм чи амен та нар Иесус Иесусийн нэрээр үнэхээр бахарах хэрэгтэй тэгээ энэ нэрийг ашиглах эрхийг итгэгчнэр төгцсөн Иесусийн нэрнээс үхлээ. А тэгээ Есүс юу гэсэн мөхлөөр миний нэрээр чөтгөрүүдийг зайлуулчих гэж хэлсэн. Тэгээ нэг атмаанууд тэгээ хэлдэг үстэй тий. Очоод тэрнээс нэг мөнгө аваад ир. Тэгээд яах гэж байгаа юм гээд миний нэрийг хэлчээрэй тэгээ өгч чинь гэхэл. Атмаанууд амар атмаа ш тий. Есүс бол үнэхээр атмаа баггүй. Йоо тэр чөтгөрт миний нэрээр тушааж. Тэгээ бид нэр очоод Есүсийн нэрээр гээд тэгэх чинь чөтгөрүүд бол үнэхээр айдаг баг. Гол нь та нар зоригтой бай. Амен. Хинд итгэснэ явахаар. Тэгээ нэг бас нэг сонирхолтой зүйл болсон. Яг Есүсийг байх үед дагалдагч нар Есүс дээр сандарцсан ирдэг л дээ. Тэгээд Есүсээ тэнд бидэртэй хамт нээлдгүү, бидэнтэй хамт явдггүй мөртлөө. Тэр нөхөр таны нэрээр чөтгөрүүдийг сайлуулад өвчтөн хүн идгээгээд байна гэсэн чи Есүс. Тэгж ил байх. Ягаад гэвэл тэр хүн мундаг байхгүй. Есүсийн нэрийг мэдчихсэн шээ. Ашиглаа яваад байгаа байхгүй. Тэгээд Есүс тэрийг татгалзаагүй. Намайг үгүйсгдэг хүн минийх л гэсэн үг ээ гэж. Амен. Тэр бол бас нэг зөв юм гар байгаа шүү. Та нар тэр хүнийг бас өөрөө хэрэгтэй ш. Есүсийн нэрийг ашиглаа. Бид нар тэгтэл тий? Жинхэнэ Есүстэй хамт явдаг хүмүүс сүмд нь явдаг, суглаанд нь явдаг, эзэнт үйлчлдэг мөртлөө. Оог тэр сүмд явдаг нэг нөхөр Есүсийн нэрийг ашиглаад эдгээгээл яваад байгаа байхгүй. Тэгээ Есүс зүгээр зүгээр. Тэх тусмаа бид нар ашиглах хэрэгтэй юм а энэ нэрийг. Энэ нэрээр хүмүүсийг бид нар эдгээ чөлөөлөх эрхийг тэх тусмаа эзэн бидэнд өгсөн. За тэгээд Есүс тэр хүүхдийг эдгээс нь чөлөөлсөн. Чөтгөр түүнээс гарч тэр мөчд яасан бэ? Эдгэр өгсөн. Тэгээд Матай өөрөө нэг бичсэн, өөрөө хамт байсан. Тэгтэл шав нар нь Есүс дээр аминчлан ирж. Тэгээд энэ шав нар дотор ч Матай өөрөө байсан шүү дээ. Тэгээд аминчлан ирээд юу гсэн бэ? Бид яагаад түүний хөөн гаргаж чадсангүй вэ гэж асуусан байна. Гэхдээ тэд нар хөөх гэж оролцсон байл л дээ, чадаагүй байна. Тэгээд бид нар яагаад чадсангүй вэ гэсэн чинь өмнө нь болоод байсан. Хэрвээ бид нар луух ном бусад одоо номыг харах юм бол Есүс дагалдагч нараа 2-2-оор нэг илгээсэн. Тэгээд тэд нар ингээ яваад өвчтөн хүмүүсийг тий эдгээгээл өстой гайхамшиг тэмдгүүдийг хийгээл Есүс дээрээс амар баяртай хурж ирэл Есүсээ таны нэрээр чөтгөрүүд бидний иргэшээлд орж исэн гэж хэлжсэн биз дээ. Тэгсэн чинь энэ тохиолдолд тэд нар эдгэж чадаагүй.
Тэг гайх чинь. Гэхдээ бусд нь болоод исэн шүү дээ. Өмнө нь яагаад явж яхад ингээд эдгэрэл исэн бүртээ энэ яагаад болсонгүй вэ гэж асуусан байх л та. Тэгсэн чинь Есүс тетэнд хэлж байна 20 дээр. Есүс тетэнд та нарын итгэл чинь өчүүхнийх гинэ. Итгэл чинь өчүүхнийх. Та нарын итгэл өчүүхнийх. Үннээр би та нарт хэлье. Гичний үр төдийхөн итгэл та нарт байвал энэ ууланд эндээс тийшээ нүү гэж хэлвэл тэр нүүн та нарт боломжгүй юм гэж үгүй болно гэсэн байна. За нэгдүгээрт Есүс итгэлийн тухай ярьж байна. Итгэл чинь өчүүхэн байна. Амен. Тэгсэн мөртлөө маш жижигхэн юмар зүйрлж байна. Тэр хүчтэй итгэлийн тухай зүйрлэхтэй. Зүгээр уулыг нуулгах, жишээлбэл богдуулыг, чи энэ богдуулыг чи урталд гаргаж нүүлэхийг хүсвэл тийм итгэл чамд хэрэгтэй гэвэл Есүс нэг агуу юмар зүйрлэегүй. Зүгээр гич модны үр шиг гэж хэлсэн байгаа. Гичийн үр. Гич модны үрийг та нар үзсэн үү? Жохон шар будаг нэг дөрөв хоосны нэгтэй айдлах нэг тийм үр үед жижигхэн. Тэгээ тэрийг суулгачих дээр бусад бүх ургамлуудаас маш том болгож болж ургадаг. Тэгээ Есүс зүгээр итгэл чинь тэр гич модны л үрийн төдий итгэл байхад та нар уулыг нүүлгэж чадна гэсэн. Амин. Тэгэхээр бид нар уулыг нүүлэхийн тулд нэг сүртэй амар супер итгэл хэрэггүй байгаа ч зүгээр итгэл байна уугүй юу гэдэг асуудал байгаа даа энд. Тэгээ энэ уулын тандан эндээс тийшээ нүү гэвэл тэр нь нүүнэ. Та нарт боломжгүй юм гэж үгүй болно гэж. Тэгэхээр нэг тийм агуу супер итгэлийн тухай Есүс юрдэс ярьсангүй тий. Шар будаг дөрвөн хуваасны нэгтэй тэмцэх тийм жоохон үрээр зөөрсөн байгаа. Тэгээ ийм л төдий итгэл байхад болоо шүү дээ. Тэгэхээр эндээс харж гинэ. Нэг агуу том жижиг итгэлийн тухай энэ Есүс яриагүй. Ер нь итгэл байна уу байхгүй юу гэдэг тухай л ярьж байгаа. Чи итгэж гин үгүй юу гэдэг л тухай ярьж байгаа. Тэгээ би танараас асууя. Та нар өөртөө бурханы өмнө хариул та өөрийгөө шалгаад та нар үнэхээр Есүст итгэдэг үү? Чи Есүст үнэхээр итгэдэг үү? За 21 дээр. Гэвч гэсэн байна. Гэвч энэ төрлийн чөтгөр чөтгөр нь залбирал ба мацаг барилтаар л гардаг хэмээн айлд ба гэсэн. Тэгэхээр энэ хүү чөглөцөн байсан энэ сүнс бусад сүнснүүдийг бодвол нэлээд хүчтэй сүнс байсан юм шиг. Чөтгөр дотор хүчтэй сүнс гэж байгаа том үнэхээр зүгээр нэг ердийн залбиралаар гардггүй. Заавал мацаг барьж ээж. Тэгээд тэр залбирж байгаа хүн илүү их итгэлээр хүчтэй болж ээж. Мацаг барилт гэдэг чинь бидний амьдралд итгэлийг суулдаг, бидний зүрх сэтгэлд. Амен. Бидний бурхантай илүү ойртуулж байгаад сүнслэг ертөнциг нээж харуулж байгаад бид нар мацаг барьснараа бас нөгөө талаасаа өөрсдийн тэр гим нүглийг зайлуулж байгаад илүү эзэнд ашиглагдах цэвэр сав болгогдсож байгаад тэгээ илүү тослогоог цутгуулж байгаад ягаад гэвэл эзэн мацаг барилтын зорилго нь юу вэ гим нүглийг чөлөөлөх тийм үү. Тим учраас бид нар өөрийгөө илүү цэвэрлж байгаад тэгээ эзэн цэвэр савнд алдраа тослогоогоо цутгаж өгдөг. Тэгээ эзнес өгөгдөх илүү тэр ариун сүнсний дүүрэн байдалд мацаг барин сүнсний хүчээр дүүрж байгаад тэгээ очиод туш ах үед зайлах чөтгөр гэж байна. Амен. Тэгэхээр та нарын амьдрал залбирал заримдаа хариулагдахгүй бол мацаг барай залбирах хэрэгтэй болдог байна. Ингээд өөрийгөө цэвэрлж байгаад илүү их эзэнтэй ойртож байгаад. Амен. Тэгээд бид нэр зайлуулах үед. Зайлдаг чөтгөр гэж байна. Тэгээ миний хувьд 3 хоног мацаг барьцсан явж явах үедээ миний амьдрал нэг гайхамшиг болсон. Яг мацаг барилтын 3 дахь өдөр эсийн бүлэгтэй байсан. Эсийн бүлгээ хийж явах үед тэгээ нэг хийх гээд очисан айл маань хаалгач хойд тав явцсан. Шинэ итгэж байсан л та. Тэгм учраас нөгөө эсийн бүлэг болохгүй ирж чадахгүй гэж бид нарт хэлээгүү. Тэгээ цаа тэр үеч бас уцас шөрмөс гэж байгаагүй байсан учраас мэдээж хэлэх боломж байхгүй. Ажилгараад хаалганч очит. Тэгээ хаалттай хаалганы гадаа эсийн бүлгийнхаа нэг хэдэн өсвөр үеийн хэдэн хүүхдүүд ирсэн гадаа нь суугаад. Тэгээ миний хувьд бол мацаг барьцсан 3 хоног жоохон ядарчихсан байсан. Алхаж ирсэн гэж хэлэх үү. Хорол руу эрдэнэт байсан. Гордос хорол руу алхаж ирсэн. Амилиан ядарчихсан. За явах. За ашгүй эсийн бүлэг болохгүй нэгэл хаяа явчихад бол амархан байсан таамарыг л. Гэтэ би эзний өмнө итгэмжтэй. Би эсийн бүлгээ хийх ёстой тэр хүмүүст би ярих ёстой сурах ёстой учраас эзний өмнө эсийн бүлгээ. Тэгээ нөгөө талаасаа за айлч очтой юм чинь гэж өөрийгөө зөвтгөж болох байсан ч гэсэн тэ нэгэн цоглогдсон юм чинь зум байсан юм чинь ямар хөлдөж хүн гэж гадааш гисэн хийчихээл тэгээд нөгөө гэр хороолын гудамжинд дотор босоо зогсчихсан хамтдаа залбираал хамтдаа хүүхдүүдтэй библиэс уулцаа зогсчихсан чинь
тэрүүгээр явж исэн хүмүүс ингээл сонирхоод исэн. Тэгсэн чинь нэг ядуух их чинь ингээл нөгөө тойроо зогсцсон бидний хажууд ирээл ингээл сонирхоод зогсоцсон. Тэгэл би Иесийн тухай яриад намлчаал явах гэсэн чинь тэр их чийсэн байхгүй их чинь. Их чинь нөгөө манай нэг өвчтэй хүүхэд байгаа маа. Найдваргүй болчихсон. Эмчилгээгүй болчихсон. Гэртээ байгаа. Залбирч өгөөч гэхлээр би ястай ядарсан байсан. Их чээ дараа бол түүнэ завгүй байна гэл. Гэхдээ завгүй дэж швэлтэй би амар ядарсан байсан учраас жоохон тэр шаагаад. Хотла завгүй царайлаал тий. Тэгэж хэлээл. Тэгэл ингээл явж исэн чинь гинт дотроос яг ариун сүнс байх л та. Ягд үл би нөгөө бурхан бацаг өрж исэн учраас юу гэлээ. Хэрвээ мацаг өрвөл эзэн чамаг ямагт удирдна гэсэн шүү дээ. Тэгэхээр мацаг өрөх үед эзний удирдамж айгүй хүчтэй ирд юм байна л. Хэрвээ би мацаг өрөөгүй исэн бол би завгүйгээ явж яхад эзэн залбир ороод гуй гэсэн дуу хоолойг тэр удирдлагыг би сонсохгүй байх байсан баг. Мацаг өрцөн учраас миний сүнс айгүй нэгтцэн байсан. Хитигээр ядарсан байсан ч гэсэндэ ороо залбирах ёстойг сануулсан. Тэгээ бас бодохгүй юу? Ариунс намайг зэмэлсэн л дээ. Чи завтаа мөртлөө. Чи ороо залбираад өгөх боломжтой мөртлөө чи завгүй гэж явж байгаа нь нэг талаас эзний юм худлаа ярьж байгаа. Тим учраас эзэн намайг ариунсээр ятгсан учраас би буцаад нөгөө их чиг хайсан чи олддтук. Тэгээ эсийн бүлгийн хөөгтүүдээс саний энэ их чин гэр алив асуусан чинь нөгөө хөөгтүү чин нэг хоролд байт юм чи өөнд энд байт. Тэг гэртээ хаалгаан зөхөө орсон би таны хөөгтийг залбирч өгье гэсэн чи нөө за баярлаа. Тэгэл орол том өрөөндөө орсон чи өстэй илэг юм тэрмэр. Өөст аймар эс тэр 5 удаа шаралсан 12 настай хөөгт. 12 настай бүртлээ 5 удаа шаралсан гэ танаар боддоо. Тэгэд ямар ч найдваргүй болоод бүр илэгний нөгөө бүр шарын ком гэж болд штэй. Ном ногоо нөгөө хаалк шиг ногоон болцсон. Тэг гитсэнд ийм том тогоо шиг том эрэхтэй хөөгт штэй хөрх. Тэг гитсэн ингээ хөөцс юм уу я. Тэг ямар ч эмчилгээ авахгүй. Ногоо ногоо. Тэгээд хамарнаас нь чихнээс нь суд цус садарч гоочдөг. Тэгээд бүр ингээ битүү хөнгөөр чих бамбаат гэн чигцэн. Тэгээд цаанаас нь ингээ цус нь ингээ шүүрээ гараад ирсэн биш. Чихнээс нь чигсэн. Аймар. Үнэхээр илэг юм дээрс. Би шууд өрөвцсөн л дээ. Таан чи 12-ын настай хүү. Амьдрал үзээгүү. Хань ижил тий. Үр хөөхд үр удмаа үлдээч чадахгүй гэж бодсон чи би өрөвдөл явцсан. Өөр ирэхгүй. Илэг юм дээрс явж. Тэгээд хөрхи амгийн өрөвдөлтөө нас ингээ том өрөөндөө ингээд нөгөө хар зургт зургтаа асаацсан гэдэг дэвсгэр дээр хөвтчихсэн. Хажуу тишээ харцсан. Өөхөж байгаа хөвтч шүү дээ. Тэгээ ингээд харцсан гэж зургт үзээс сууж байгаа. Хөвтл юм шиг өрхи. Аймар өрөвцөн дөө би. Тэгээ би гуцтаа наа мавтаа ингээд амжилаад нөгөө өрөөнд нь оруулаад. Гол нь яг нөгөө зургт нь цатаараад байгаа учраас нөгөө өрөөнд нь бүдэн дээр нь бүр ингээд арай гинж нэг хөдөл гэж авч хамаагүй хөдөл гэж болохгүй. Ийм том болцсон. Зөндөө өвчтөө. Тэгвэл диван дээр нэвтүүлэл тэгэл би залбирч гисэн эдсэн миний эдгэж өгөрөө гэл. Тэгэл би гараа явсан. Коридорт ч гутлаа өмсөл гарч исэн чинь дахиад эзний удирдлах дуу хоолой надад айгүй юм сүнсэн дотор ямар бодол ирсэн бэ гэхээр тааж тий би өвчтөө хүнний төлөө залбирчээд өвчтөө чигээр нь орхиод гарах гэжтэй гэл бодож байгаа юм чи. Өөр ирэхгүй өрөвдөд байгаа юм чи. Тэгэл би Есүс яах вэ? Миний оронд исэн бол Есүс тэр үний эдгэх гэсэн шүү дэр хөхтэй. Гэтэл би залбирч хаад өвчтөд чигээр нь орхиж явах гэжтэй гэл бодсон чинь л бүр нолмус зэнийгэл хүнийг хор шалвцалд тийш таанч тий. Тэгээ Иесус нөгөө хэлж байгаа шүү дээ. Нөгөө дагалдагч нь эдгэж чадахгүйсэн чи Иесус ууралж байгаа тий. Итгэлгүй завхарсан үе. Би таанад хэдий болтол өвчих юм бэ. Тэгээ Иесус энэ төр ингээл ууралсан энэ түүх бодогдвол таанч тий би нэрээ. Тэгэл гин дахиад гутлаа тайлал буцаад орсон. Дахиад залбираад үг гэсэн чи ээж аав нь хараад итгэдэггүй юм уу шүү дээ. Тэгээ нэгэн тал найдвар авахгүй хөөхд нүхэж байгаа юм чи одоо. Аа за тийг. Тэгэл би нөгөө хөгтий чинь диван дээр нь өндийлгэж суулгаж байгаа л нэг жингүүтэл юм болж байгаа юм чи. Арей ингээл нэг өвдөж хүүхэн шиг хөндчих хүүхэн шиг ингээл диваны налгуулж байгаа л босох гэж бөө юм болж байгаа шүү дээ. Тэр диванын төшөөл суулгах гэж. Тэгэл залбирс ийдсэн мэнэ ингээл эдгэж өгөөч ингээл. Тэгээ буцаагаад ингээл хөвтүүлж байгаа. Ингээд арей хэч нэг хөвтүүлэл. Тэгэл гараа явж байгаа. Тэгэл гутлаа өмсөөл коридор руу нь явж ирсэн чи гинт. Арейч төшиж босгож суулгач хаа залбирчаа төшөөд хөвдүүлээд явах гэжтэйгээл дахиад батгт бол тэр үед нөгөө нэг эзний удирдлаг нөгөө мацаг барихад байдаг гэж яг л ингээл тэр ариун сүнсэл бодогдоод ирсэн баг намайг удирдахсан баг тэгэл л өвс дүүрэл хэст дахиад очив дахиад залбираад өгье гэсэн чи ээж аав заа тэг босгоё гэж жагаал хөл дээр нь ингээл босгоол тэр чин зогсож чадахгүй хэвтрий хөхөт штэ тал талаас нь төшиж зогсоож жагаал хашиж жагаал Тэгэл би тэр үед л дүүтэй анхудаага л ярьсан. Гурав дахь удаага залбирхад. Мэдв. Есүс гэж байдیں۔ Тэр чам хайртай. Ахын Есүсэс чинь нэлээ.
идэрлийг гуйж байгаа юм. Миний ахыгээ залбирахад ахтайгаа хамт залбираараа гэл. Тэгэл би гар тавиал залбирчээсэн чинь гинт нөгөө Яаков 5:13 баха. Нөгөө Яаков 5 дугаар үлэг дээр ямар үг санагдсан бэ гэхээр нөгөө өвчтөн хүний бай та нарын дунд байна уу? Тэд чуулганы ахлагчдыг дуудаг. Тэгээ тэд эзний нэрээр тэр өвчтөн хүнийг юу гэлээ? Тосоор тослоо залбир гэж хэлсэн. Энэ үг санагдт тийм. Яаков 5-ын 13 14 дээр тий. Та нарын дунд хин нэг нь өвчтөн байна уу гэж. Тэр нь чуулганы ахлагчдыг дуудаг. Тэд эзний нэрээр юу гэсэн бэ? Түүнийг тосоор тосолж түүний төлөө залбираг итгэлийн залбирал нь өвчтөн нэг нэг эдгэж эзэн түүнийг босгоно. Тэр нүгэл үлдсэн болвоос тэрээр уучлагдах болно. Тэгэхээр би номлын ихэнд хэлжсэн энэ бол амьдралын ном шүү дээ. Бид нар яаж амьдрах, яаж хийх ёстой? Өвчтөн хүний төлөө залбирахдаа яаж залбирах ёстой? Энэ бүхэн ердөөсөө бүгдийг заавар өгсөн баг. Тэгээ би яг ариунс үнийг сануулсан. Яг эзний дуу хоолой банк гэж ирд юм бэл. Хэрвээ бид моцог барихад эзний удирдлага дуу хоолой удирдмын ингээд бүр ингээд нэгчдэг. Тэгэл моцог барайл тэгээ залбирчээсэн чинь тосоор тосол залбирагдаг үг санагтаад. Тэгээ хийжсэн тос вэ нөгсөн чинь. Яа на тос байхгүй. Ядуу байлээсэн. Тэгснэ гинт нүүрний тос байгаа болох уу гэд. Тэгээ би бодохгүй. За нүүрний тос яа гэм бол тоо. За библ дээр тосол гэсэн юм чинь. Тосол бол тос. Гаргаад ир гэсэн чинь нөгөө нивэ гэд нөгөө тий. Бид нар нэг нива гэж уншдаг байсан шүү тий. Тэр нөгөө цинкэр цагаан цагтаа төмөр тагтаад цагаан нүүрний тус гаргаад ирсэн. Тэрийг нь аваад нөгөө хүүхдийн толгой дээр тослол. Залбирсан л даа. Тэгээ залбирч явахдаа гин итгэлч орж ирсэн. Хамардах тэр жихийн бүгэлсэн хөнгөнгөө сугатдаж аваал. Тэгэл тэр хүүхдийг би бол хөвтхийг харахыг хүсэв. Гүүгээл гутлаа өмсөөл гүүгээл гарсан. Үнэхээр тий залуухан ч байсан. Би үнэхээр байж чадчихсан л даа. Тэр үед нөгөө Есүс Лазарыг үхээд оршуулгдсан үед Есүс нэг уйлдагч нэг багтраал тэгээ Есүс. Хүмүүсийн зовж байгааг хараад яг тэр үе шиг л би дотор айгүй багтарч ирсэн л таас. Тэгэл гүүгээл гарсан. Тэгээ маргааш нь өнгөрсөн нөгөө төр нь бүтэн сайн зүглаа байсан. 7 сарын 13 байсан. Баг ивт яг үерхлээ зарлуулсан. Тэр өдөр. Тэгээ миний мацаг ирсэн шалтгаан би баг ивт үерхлээ зарлуулахын тулд мацаг иржсэн байхгүй. Тэгээ яг тэр 3 дахь өдөр нь тийм болсон. Тэгээ би цуглаан дээр ирлээ, магтаал явж исэн. Тэгсэн чинь манай эсийн бүлгийн хүмүүс гүйж ирээл гар барьж чинь гар барьж чинь. Сүлд нэг хөрхөн хүмүүс гүйж ирээл гар барьлаа сайн унараа хах гэл. Тэгээ нүдийн нарсан их харсан ч хөвч. Тэгээ би гарын тавиг үлдээ хараад тэр хүмүүс надруу ингээл энийгэл хараад. Таах гэ таадгүй энэ хаа нарда чи хэн блэ гэсэн манай эсийн бүлгийн хүмүүс нараах таны нүгөө залбирч өгсөн хөвч тэг гэдэм та. Тэр ном ногоон байсан. Биеэрээ дүүрэн яртаа ингээд цинкэр юмар төрөгцөн. Хамар амар нь битүү цус алддаг. Ийм том гэдтэй хөхөт. Ийм эрүүл юм цэв цэвэрхэн арьстаа. Юрдэс л нэг хоноо л маргааш нь шин. Тэгээ нөгөө маш их хүчтэй магтаалын чимээтэй байсан учраас би гаргаад нөгөө үүдэнд гаргаж хаад миний хүд юу болсон бэ гэсэн чинь таны 3 дахь удаагаа залбирсан чинь надад Есүс би чамайг одоо идэгэн гэж хэлсэн гэж байгаа юм. Бурхан ярьсан байгаа юм. Тэгэл би ингээл гараал гүйж исэн тэр хүүхэд идгэрэд үлдсэн байгаа юм шиг. Айхшгүй. Тэр бол үнэхээр мацаг барилтаар суллагдсан юр ус юм тийм. Тослогоо идгэрэл байсан. Тэгээ Иесус энд хэлсэн тий. Энэ өвч энэ төрлийн сүнсийг бол мацаг барилтаас нь шийдгэхгүй байна гэж. Тэгэхээр би та нарыг уриалж, та нар эзэнт итгэдэг бол мацаг барь. Иесус ч хүртэл мацаг барьж исэн. Мацаг барилт бол үнэхээр үнэхээр тослогоо суллд. Та нар үхмэл биш амтай өр нөлөөтэй бялхам амьдрийг бол мацаг барихаас өөр арга.